Кампани маань 2 жилээ үнэхээр сайхан эхэлж байна. Аягүй гоё, бид нар яг өнгөрсөн хагас цагаан хугацаанд бүх тоон гүйцэтгэлээ харлаа. Тэгээ бие биедээ талархлаа илэрхийллээ. Тэгээ ирээдүйгээ төлөвлөөд тэгээд хамтдаа суралцдаг юм маш гайхалтай арга хэмжээ гэж боддог. Keller Williams бол Монголын зах зээлийг бол тий тэргүүлэх нь тодорхой болсон нь бол үнэхээр илт байна. Энэ бол дөнгөж эхлэл байна. Эхлэл нь ингэж үнэхээр хүчтэй байгаа юм чинь цаашаа томрох нь бол тодорхой. Маш гоё болж байна. Сэтгэл их хөдлөлөө. Уйллаа. Ер нь дээд цэгт нь ер нь хийж чадлаа л гэж харж байна. Өдрийн мэнд, зохион байгуулалтын багт нь ороод ажиллалаа. Маш гоё болж байна. Сэтгэл хүрч байна. Одоо спикерүүдэд тэсэн хүлээж байна. Өнөөдөр орой бас хэдүүлэнтэй хамт мөр зэрэгцээд ажиллах боломжтой маш чадварлаг 20-30 хүн яг багтаа авах болов уу гэж найдаж байна. Маш гоё. Уур амьсгал маш гоё байна. Сэтгэл өндөр байна те. Аз жаргалтайгаар ойн бариад тэмдэглэж байна. Нэгдүгээрт маш чанардсан байна. Хоёрдугаарт олоолаа болсон байна. Бид нар илүү улам олуулаа маш том гэр бүл болж байгаа юм байна. Миний хувьд бол маш өндөр сэтгэл өндөр өстэй нээрээ үнэхээр happy байна. Сэтгэл маш өндөр байна. Өөрөөрөө бас жоохон ч гэсэн бахархсан. Ураад өгнө. Тэгээ би анх орж ирэхдээ хэлж байсан, тийм ээ. Бүгдэнд нь амжилт хүсье.